За, Япон хэлний цагаан толгон 3 дахь хичээл маань эхэлж байна. Энэ хичээлээрээ на, ни, ну, не, но, ха, хи, фу, хе, хо гэсэн 10 үсгээр зэхнээ. За, хичээлээ эхлүүлье. На, ни, ну, не, но. За, дахиад харъя. На, ни, ну, Нэ. Но. За, хэрхэн бичиг харъя? Намын. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Ийм зурлагтай хань. Намын. Дөрөв зурлагтай. За, уншицгаая. Нака. Наосу. Окина. Наку. Конай. Нацу. Дараагийнх нь. Ни. Нэг. Хоёр. Гурав. Нани. Наника. Ничи. Ниши, ани, сакине. За, 투유와 노. 따라하기 노. 1, 2. 자, 이거 우리 틀려 줄 하나 해줘, 돼? 1, 2. 자, 다시 알았지? 1, 2. 자, 어시스가이. 누쿠, 이누, 누카수. 누시, 누카, 아네. 뜻, 누마. 따라하기 함, 네. 닉, 허율. 자, 대가래. 닉, 허율. 우스개 살살 후글. 이게 도르슬슬 미치겠네. 자, 니츠, 카네, 니카수, 니코, 네, 이네. 이네. 자, 너. 자, 너만 마시 아무렇게 비니 사이 밑에 뭔가 붙이기 너 색대 이질 좀 해대. 자, 코노, 노치, 노엔, 아노, 소노, 시노, 아노. 자, 신욱수 쓰기 나카 도톨 나우수 자석 나니 유 나니카 야머니긴 네코 муур, кане, мөнгө, инүү, нохо, нэцүү, халуун, биеийн халууныг нэцүү гэх нэ. Никасу, унтуулах, куно, ин, соно, тэр, ано, тэр гэсэн утгатай хэвнэ. За, дараагийн үсэг. Ха, хи, фу, хэ, хо. За, энэ дарааллыг хартаа дахиад ха, хи гэснээ энэ дээр ху биш, фу. Хэ, хо. Өмнөх хичээлдэр са, ши байсан бол энэ дээр ха, хи, ху, фу болж өөрчлөгдөж чинь тийм үү? За, энийг тогтоогоорой. За, бичиглэл рүү оръё. Ха маань 1, 2, 3. Дахиарай. 1, 2, 3. За, хана, канаши, хай. Хачико, хаши, хата. 다르기한 히. 자, 우즈 살살 후에 쇼어 등겟 우슬렛 비치치는 히. 히쿠, 히쿠이, 히니, 히야, 어히, 히케. 다란 푸. 닉, 호열, 보로, 뚜루. 자, 대가래. 1, 2, 3, 4. 자, 푸네, 푸쿠, 타푸, 소프트, 푸카이. 자, 푸네, 푸쿠, 타푸, 소프트, 푸카이. 자, 헤. 5시간대 헤. 이게 뭐죠? 헤. 헤이, 하히헤, 히나. 타이헤, 히시, 헤이치. 자, 따라하기 한 허. 1, 2, 3, 4. 허. 자, 허치, 허허, 허네, 허카이, 토호, 호수. 자, 이 녀석, 이 녀석 닐 히스다쇼. 박신님들 알았음 벤. 자, 신호 우드스게.
хүнэ, яс, хүнэ, усан онгоц, ичи, нэг, ни, хоёр, нана, долоо, хачи, найм, ха, шүд. За, ингээ бараг хэдүүлээ үсгнүүдэ үзэд хэлсэж байна, тийм үү? За, хай, хаши, хику, хикуй, фукай, хохо, тохо. За, одоо үсгнүүдэ сэргээ санай да. На, ни, ну, не, но. За, нүүнэ хоёр маань жоохон төстэй харагдчих бай боловч энэ хэсгэрээ өөр байгаа шиг үртлээ хэсгэрээ. Не, энара, энэ хойтол нь төстэй, үртэл нь өөр. За, дараа нь ха, хи, фу, хи, хо. За, энэ дээр ха, хи хоёрыг хараа, тэ? Ха, хо хоёрыг. Энэ нэг зураастай бол хо минь хоёр зураастай. Тэгээд энэ босоо зураас нь илүү гараг байгаач. Харин ха дээр нэг зураастай, босоо зураас нь илүү гарсан. Ийм ялгаа таав шүү. За, шинэгөө дахиад уншаад дахиад татцгаая. Нака, наосу, нани, наника, нико, кане. Ину, нецу, никасу, коно, соно, ано. За. За, хоне, фуне, ичи, ни, нана, хачи, ха, хай, хаши, хику, хикуй, фукай, хохо, тохо. За, ингээд өнөөдрийн хичээл мандаа дууслаа. Дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.